Сайн байцгаана уу хүмүүстээ. За гэрийнхээ даалгаврыг сайн хийгээд багш руугаа явуулаарай. Бид нарын өнөөдрийн үзэх хичээлийн сэдэв маань шалтгааны утгатай холбоо сүг нөхцөлийн үүргийг мэдэх, зөв хэрэглэхэд сурах. Энэ хичээлийг үзэх юм байна. Дараах өгүүлбэрээс шалтгааны утгатай өгүүлбэрийг олж тайлбарлаарай. Өгөгдсөн өгүүлбэр маань эхэн хээр алга бол унга нь шир алга гэсэн хэлц өгүүлбэр. За бүгдээрээ хэлц өгүүлбэрийнхээ утга будцыг тайлбарлах юм бол энэ хэлцийн бол хэмээх холбоос үг нь дараагийн үеийн болцол шалтгааны утга илэрхийлж байгаа бөгөөд мал амьтны өнгө зүс хэлбэр галбар ааш арган үр төлдөө удамшдгийг таньж мэдснээс үүдэж хүний зан төрх нь эцэг их удам судраасаа шалтгаалдаг гэсэн утгыг илэрхийлж байна. Өгүүлбэрийн утгын хувьд бол ийм утгатай хэлц юм байна. За бүтцийн хувьд багш нь бол гэдэг үг холбох үгийг ягаан өнгөөр тодруулж үжиж энд бас хэлсэн байна. Тэгэхээр энэ бол гэдэг холбох үг маань дараагийн өгүүлбэрийн шалтгааны утгыг илэрхийлж байна гэдэг. Тэгэхээр бид нар өмнө нь хичээл дээр үзсэнтэй өгүүлбэрийн хоорондын холбоосыг маш сайн анхааралтай хараад ямар утга илэрхийлж байна вэ гэдгийг чухал найруулга чухал үүрэгтэй байна. За гэрээ даалгавар бүгдээрээ энд өгөгдсөн 3 өгүүлбэрийг саяны тайлбарласан өгүүлбэртэй адилтгаж шалтгааны утгатай өгүүлбэрийг олж ялгаж бичээд өгүүлбэрийн утгын хувьд нь тайлбарлаарай.